үндэ Библийн уншиж, улмаар өөрсдийгөө Христэд итгэгчд гэж тухгалдаг. Гэхдээ Мормоны сургаалууд нь Христийн сургаалаас үндсээрээ өөр байдаг юм. Мормоны сургаал болон Христийн сургаал хоёр нь Есүс Христийн бие хүний талаар ертөнцийн эзэн ба хүний мөн чанарын тухай тэс ондоо зүйлийг заадаг. Хүнийхээ хувьд итгэл бивээ хайрлаж болох ч итгэл үнэншлийнхээ үнний талаар баримтлах хамгийн гол зарчмуудаараа санал зөрөлддөг учраас хизээч нэгдмэл байж чаддгүй юм. Мормончууд Библи болон Иесус Христийн дээд эрх мэдлийн талаар үнэн зөвээр ойлгодгүй. Мөн үүнд итгэдэг учраас Христэд итгэгчтэй үүрд эв нэгдэлтэй байж чадахгүй болсон. Тэд ертөнцийн үсний тухай үннийг мэддэггүй гэсэн болж Библийн эв нэгдэлд орох боломжгүй болсон байна. Үүнийг бичээс хэрхэн харуулсныг бүгдээрээ үлдээе. Бул Эфесийн 4:13-15 Христэд итгэгчд сүмд олон янзын үүрэг гүйцэтгэдэг тухай дурдлаа. Бид бүгд ертөнцийн эзний хүү Есүст итгэн ойр дотно болохдоо хоорондоо бас нэгтэрч тэр итгэлээрээ өсөж баяж түүний айдал туйлын ариун амьдралтай болтлоо авьяас чадвараа ашиглах ёстой. Тэгвэл бид амархан хуурддаг хүүхэд мэт болохгүй. Хүчит давлгаан, тогтургүй салхи бяцхан завийг ийш тийш шидлэн адилаар ов мэхтэнгүүд элдвийн худал сургаал зааж хүүхэд мэт гэнэн хүнийг буруу замд оруулж чадна. Тэгсэн дарвал бид бусдыг чин сэтгэлээс хайрлаж ертөнцийн эзний сургаалыг зааж, Иесус Христтэй бүх талаар нэгдэн өсөж байжин эрийн цээнд хүрсэн дээр Иесус Христ өөрийн хүмүүсийн тэргүүн юм гэж. Хойл Христэд итгэгчдийн эв нэгдлийг хэрхэн тодорхойлж байгааг анзаарав уу? Тэр яг л математикийн тэгшлэг шиг мэдлэг, төлөвшил, сургаал, үнэн, хайр зэрэг үгсийн хослолыг хэрэгэлсэн байна. Бидний өмнөх жишээнд үзсэн Мормоны худал сургаал ба Христийн үнэн сургаал шиг эв нэгдэлтэй байдал нь зөвхөн үннээр дамжин бий болох бөгөөд Христэд итгэгчд ов мэхтэнгүүдийн сургаал болох худал итгэл үнэмшлтэй холбогдож болохгүй гэж Хойл бичжээ. Хэрэв бид Библийг бичсэн эв нэгдлийн загварыг авахыг хүсэж байгаа бол үнэн хайр хоёрыг энэ тэнцвүүлэх хэрэгтэй. Библийн эв нэгдлийн үргэлж үнэн, хайр, эв нэгдэл гэж харагддаг. Хэлийн бэрхшээлэг бол болох юм хаа. Тэгээ зүгээр яг хамтаа нэгдээд бурхны мартаж байгаа тохиолдол эв нэгдэлтэй байна. Тэгээд яг өөр юм ярих гэж байгаа бол тэгээд мэдээж ал хэлний бэрхшээл байна. Бидний бэрхшээл гэдэг нэг зүйлээ бидний олж чөлөөтэй харилцдаг тийм. Харин тийм зүйл бол бидний үсгийн бодлоо яг нийгэм яг ахын дүүс Христийн дотор нэгцэн ахын дүүс эрч дүүс нэг тийм мэдчихэд байгаа юм. Мэдчих чадна гэж байна. Миний хувьд бол би чадна гэж бодож байна. А яагаад тэгвэл угаасаа бид нэг эзэнд итгэдэг тийм. Библиэлд ч гэсэн яг Иесус Христ тийм. Би аваа би танд таныг байгаа шиг тийм. Та бас яг бид нар энэ хүмүүсийг нэг байлгаж өгч гэж хэлсэн. Тэгээд үгээр би Иесус Христ жигтэй зам чанарыг Иесус Христийн үлгэр дуурайл дагалдагчд бид нэр үнэхээр яг байж чадах юм бол бид хамт яг эвлэгдэлтэй байж чадна. Энэ дэлхийдээр олон шишин гүн ухааны сургаалууд үндэсний болон соёлынхаа өвөрмөц онцлог дээр үндэслэгдсэн байдаг. Жишээлбэл, лалын шашин шашнаараа дамжуулж, арабын соёлын үзэл санааг дэлгэрүүлэхээр зорддог. Ивдийн шашин ч зарим талаараа ивдээчүүдийн үндэсний онцлог дээр үндэслэгдсэн байдаг. Түүгээрч болохгүй буддийн шашин нь анх бий болсон тухайн улс орныхоо соёлын үзэл санааг авч түүнийг үлгэр домгийн хэлбэрт оруулаад Азийн бусад олон орнд тараадаг. Харин Христийн сургаал нь огт өөр үзэл санаан дээр бий болсон. Христэд итгэх итгэн зөвхөн Есүс Христ гэдэг хувь хүн дээр түүний үнэн дээр бий болжээ. Библид суурилсан энэ итгэл нь нэвтэрч орсон тухайн соёлынхаа хязгаараас давж гардаг. Гэхдээ тэр соёлоо үгүйсгэдэггүй. Үгээр зарахгүй түүнийг сольдоггүй. Харин тухайн соёл ертөнцийн үндэсний мөн чанар, хүний гэм, олон нийтийн ёс зүй, хувь хүний ёс суртахууны тухай түүний үннийг танилцуулж, ертөнцийн үндэсний чиг хандлагыг авчирдаг байна. Тиймээс Есүс Христийн тухай үннийг хүлээн авсан хэн боловч үндэснийхээ өв уламжлал, арьсны өнгнөөс үл шалтгаалаад бусад итгэгчтэйгээ эв нэгдэлтэй байж чаддаг. Хамгийн гол нь үнэн юм. Христэд итгэгчдийн эв нэгдэл үнэн, хайр хоёр дээр үндэслэгдсэн учраас энэ нь хэл яриа, соёл, арьсны өнгө гэх мэт хүн төрөлхтний бүх хорь хязгаарыг даван гардаг. Хууль Галатийн 5-р бүлэгт ариун сүнсний үржимс буюу ёс суртахуйтай бие авч яваг ариун сүнс эрх мэдэл олсон амьдралтай холбож байгааг бид өмнө харсан. Харин хууль 5-р бүлгийн эхний хэсэгт уншигчдад та Христийн тухай сайн мэдээний цэвэр ариун байдлыг алдагдуулж байна хэмээн зэмсэн байдаг. Та нар Есүсийн замаар сайн явж байсан. Харин энэ үннийг дуулууртай дагахд чинь хэн саад болов гэж хэлдэг.
Тэгвэл Пойл энд ямар үнний тухай өгүүлж байна вэ? Тэр үнийгээ 6 шилдэг өмнө буюу Галатийн 5:1. Энэ бол таныг чөлөөлсөн Христийн эрхчлөө юм а гэж хэлсэн. Пойл энэ үнэн ба хайрын холбоосыг нөгөө өөрийнхөө алдартай хайрын бүлэг болох 1-р Коринфийн 13. Хайр нь шулуур бус явдалд баярлахгүй, харин үнэнд баярлдаг юм а гэсэн үг. Энэ бүлэг бол бүхэлдээ ариун сүнс өөрийгөө итгэгч хүний амьдралд болон итгэгчдийн бүлэг болох сүмд хэрхэн илэрхийлж байгаа тухай өгүүлсэн 12-оос 14-р бүлгийг хамарсан том хэсэгт багтдаг. Эдгээр бүлэгт Пойл янз бүрийн хүсэл сонирхол, Ерүсийн авьяас чадвартай хүмүүсийг Христийн бие хүний онцлог шинж, хайрыг ёс суртахуунтай илэрхийлэх энгийн үнэнээр үндэслэн оюун санаагаар нэгтгэх асуудал дээр олон анхаарсан байна. 1-р Коринфийн 12-оос 14-р бүлэгт танилцуулсан үнэн болон хайрын загварын зөвхөн Коринф хотын жижиг бүлэгт л хамаатай бишээ. Энэ зарчим нь хаасайгүй амьдарч байгаа бүх Христэд итгэгч хүнд хамаатай. Пойл Колоссын 3-р бүлэгт Христ байсан цагт Еврей болон Еврей бус өвч хөндүүлсэн хөндүүлээгүй. Хариомгийн эсвэл зэрлэг эскифомгийн бол чөлөөт иргэн эсэх нь хамаагүй. Бүгдд хамаатай, бүхнээс чухал юм бол зөвхөн Христ юм а гэсэн юм. Хэрв та бусад итгэгчтэй эвнэгдэлтэй байхыг хүсэж байгаа итгэгч хүн бол таны Монгол, Орос, Хятад, Солонгос, Америк эсвэл өөр ямар нэгэн үндэстэн байх нь ямар ч хамаагүй гэсэн үг хэмээн энэ шүлгийг ойлгож хэрэгжүүлэх ёстой юм а. Христийн хувьд иймэрхүү ялгаан зөвхөн төр бүрийн шинжтэй байдаг. Эдгээр нь хүмүүсийн ялгаатай байдал бөгөөд хүзээ нэгэн цагт бид бүхний ертөнцийн эзний хаант улсын хүнд тэргэн болох үед алга болох юм. Христийн итгэгч бүхэнд хамаатай үнэн, хайр, эв нэгдэл гэсэн энэ ойлголттой Есүс өөрөө хүртэл холбогдсон байдаг. Йоган 16-р бүлэгт харин ертөнцийн эзний тухай үннийг ойлгологч ариун сүнс ирж та нарыг төгс үнний замаар дагуулан оруулна. Учир нь ариун сүнс өөрийнхөө дур зоргоор биш, ертөнцийн эзнээс сонсноо ярьж ирээдүйн тухай та нарт тунхаглана. Тэр миний хэлсүүгийг хүлээж аваад та нарт тунхаглаж намайг алдаршуулна гэж үчжээ. Бид энэ хичээлийн эхэнд Есүс итгэгч хүний амьдралд хийж байгаа ариун сүнсийн ажил нь тухайн хүнийг зөв төлөвшүүлдэг тухай үзсэн. Ариун сүнс бидний зам байдлыг ёс суртахуунтай, зөв ёс зүйтэй болгодог нь энэ үйл явцын нэг хэсэг юм. Ариун сүнс бидний гэхлээд төрлөх мөн чанар, зан авирын маань тухай үнэн рүү хөтлөн аваачдаг. Дараа нь Христтэй хамаардаг зүйл болох үнэн дээр суурилсан шин амьдралар замнах эрх мэдлийг бидэнд өгд юм. Үннийг ичлэн харуулхад гүйцэтгэж байгаа ариун сүнсний үүргийн талаар энэ чухал зүйлийг хэлснийхээ дараа Иесус ертөнцийн эзнээс эв нэгдэл ба үнний тухай гуйж хүсдэг. Энэ тухай Йоган 17-р бүлэгт төгс ариун эцэг минь, та бид хоёр яг нэгдмэл байдгийн адилаар биднийг бас нэг хүн мэт нэгдмэл байлгийн тул гэсний 17-д үнэн сургаалаараа та тэднийг өөрийн болгон аваач, таны сургаал маргашгүй үнэн гэжээ. Иесус энд ямар үннийг дурдж байна вэ? 1-р Есүс эцэгтэй таны сургаал маргашгүй үнэн гэж хэлсний адил ертөнцийн эзний хэлсэн бүхэн үнэн байдлаа. 2-р Есүс Христ бол ертөнцийн эзний хүү бүгд өөрөө үнний их сурвалж бүх үннийг бий хэлсэн. Библи Есүсийг ертөнцийн эзний үг гэж нэрлсэн байдгаар. 3-р бид бол үннийг дагадаг хүмүүс биш учраас ертөнцийн эзнээс тусгаарлагдсан. Бид бүгд ертөнцийн ариун эзний буруу шаасан гэмт хүмүүс. Бүх итгэгчдийн эв нэгдлийн төлөө ертөнцийн эзэн эцэгтэйгээ ярихын өмнөхөн Есүс ингэж хэлжээ. Йоган 16-д тэр туслагч ариун сүнс ирээд хүн төрлөختний гэмт амьдрал миний ариун шударга чанар болон тэднийг яллах эцсийн шүүхийн тухай итгүүлэн үнэмшүүлж өгнө. Над итгэхгүй байгаа учраас хэр зэрэг гэмтээ болохын тетэнд ойлгуулна гэжээ. Бид бол эхлээд Христийн эв нэгдэлтэй болсноро бие биетэйгээ эв нэгдэлтэй болох ёстой гэмт хүмүүс билээ. Энэ эв нэгдэл нь юуны өмнө бид гэмтээ болохыг хүлээн зөвшөөрч улмаар Есүсийг гэмээс салах шорын ганц шийдэл гэж хүлээн авснаар бий болдог. Бид энэ үнийг хүлээн авч ямар ч эргэлзээ тэнгилзэлгүйгээр Есүс Христэд өөрсдийгөө өгсөн цагтл үнэн болон хайраар дамжуулан бусад итгэлч нөхдтэйгөө эв нэгдэлтэй болж чаддаг байв. Бурхан угаасаа бурханы хүмүүс яг айгүй олон янзар хэлдэг л тээ. Ертөнцийн эзэн бурхан, Иесус Христ гэдгээд ертөнцийн эзэн гэж яг хүмүүс хэлээд яг өөрийнхаараа тэр тассан байгаад тэр үгээр хэлж байгаа шүү дээ тий. Тэгээд үнэхээр тэр хүний хувьд тэр эзэн эзэнээ өөрөө итгэж байгаа тий. Өөрийгөө зориулж байгаа ертөнцийн эзэн гэж хэлж болно гэж бодчих. Бурхан ч амар олон нэртэй шүү дээ. Тэгээд бурхан, тэгээд ертөнцийн эзэн, тэгээд би ааваас гэж дуудаж болно. Ертөнцийн эзэн ч мөн бурхан ч мөн бас бидний аав ч мөн тэгээд энэ бол нэг асуудал биш аа. Хүмүүс яг аль хэлэхээр л хүсэж байгаагаараа тэгэл хэлж байна шүү дээ. Тэгээд тухайн хүнд хувь хүний хувьд өөр өөртөө итгэж бишэрч байгаа нэг юм эзэн яг хүмүүсийн тэр нэлээд байгаа ертөнцийн эзэн ч мөн бурхан ч мөн гэдэг зүйлээ бидний итгэж байгаа зүйлээ зөвшөөрч өгч шүү дээ. Тэгэхээр зөв нэг
хэвэл байх учраас бид тэр асуулт тэр нэр дээр орхимоо.